ботой чухал асуудлууд гарч ирж байна л да. Ер нь бол яг үнэхээр энэ эрүүгийн процесс бол яг энэ процессын хууль, яг энэ асуудал дээр хүний эрх бол хамгийн одоо бодтоор өдөр тутам зөрчигдөж явах эрсдлийг өөртөө агуулсан байдаг. Тэгээ энэ дээр хит хитэн зүйл хэлж яана л да. Сая энэ 20 хугацаан дээр багс юу богиносгож өгсөн 72 цаг байсан 48 цаг болгож өгсөн 24 сарыг 18 сар гэх мэт. Тэгэхээр ер нь яг одоо энэ хүний эрхийн асуудал дээр ямар ямар эрсдлүүд байсныг та нар хүний эрхийн нөхцөл байдлыг сайжруулах үүднээс нь харж энэ дээр тусгаж өгсөн бэ. Тэгэхгүй бол яг энэ процесс дээр үнэхээр асуудал юу гэдэг вэ гэхээр төр талаасаа илүү давмгайлсан эрүү эрх одоо эдэлсэн маягийн илүү хөтлсөн хэргийг хөтлсөн маягийн ийм оролцоотой байдаг. Жинхэнэ эрх дээрээ бол энэ эрүүгийн процесс дээр юу байдг вэ гэхээр уг энэ burden of proof гэд яриад байдаг чинь төр тал дээр илүү үүрэг оногдуулж өгсөн, илүү хариуцлага оногдуулж өгсөн, илүү ажиллагаа шаардсан. А нөгөө тал нь шүүхтэр очоо буруутаагүй байх тохиолдолд буруугууд тооцогдоод бүрэн эрхээ бүрэн эдлээд явах юм боломжтой ингэж хамгаалж өгсөн л процессын хууль байх ёстой. Тэгэхээр яг энэ дээр тэр хүний эрхийн асуудал бол үнэхээр хамгийн гол асуудал нь бөгөө энэ дээр ямар ямар зүйлсийг хуучин байснаас нь та нар сайжруулж оруулж ирж байна. Нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал энэ одоо юу гэх хуулийн төслөө бэлдэж байхдаа Ромд төвтэй хүний юу эрүүгийн олон улсын эрүүгийн шүүхийнхэнтэй манайх хэр зөвлөлдөж ажилласан байгаа вэ? Тэндээс санаа оноо зөвлөгөө авсан юмнууд байдгүй энэ хуулинд оруулж өгсөн. Олон улсын өөрөөр хэлвэл нөгөө хамгийн сайн туршлагаас эндээ бас суулгаж өгж зөвлөлдсөн юмнууд байгаа юу? За баярлалаа. За хин хариулах уу? 3 дугаар микрофон. За цогцоотрог шинийн асуултанд хариулъя. Үнэхээр хүний эрхтэй хамгийн их нүүр тулдаг хуулийн байгуулахны одоо гол ишилж авч хүний эрхт халддаг хууль бол энэ хууль. Тийм учраас энэ дээр бол гол эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх үйл ажиллагааны бүх шатанд хүний эрх хангахдах хэвээр хүний эрхэнд халдж байгаа бол гагцхүү хуулийн хүрээнд үндэслэлтэйгээр халдах хэвээр гэдэг ерөнхий юм суул үзэл баримтлалыг баримталж маш олон зохицуулт бол өөрчлөгдөж байгаа. За маш олон жишээ хэлж болно. Жишээлбэл өмгөөлөгчийг тэр эрүүгийн эрхтэй нь холбогдуулж бас мэдүүлэг авдаг, мөрдөн шалгадаг. Тэгээд эсрэг нөгөө талд одоо яллах талд нь нотлохоримт болгож ишилдэг ийм одоо зүйлүүд бас практик дээр байгаад байгаа. За энийг бол шууд хориглож байгаа. Өөрөөр хэл одоо хэрэгтэй нь холбогдуулж, хуульчин тусалж байгаа, үзүүлж байгаатай нь холбогдуулж, өмгөөлөгч бас мэдүүлэг авах, мөрдөн шалах нууц ажиллагаа явуулахыг хориглож байгаа. За нууц мөрдөн шалахтай холбоотой асуудлуудыг бол гагцгүй прокурорын хяналтанд зөвшөөрлөөр явуулахар ингэж зааж өгж байгаа. Прокурорын зөвшөөрөлтөй нийтдээ 21 тодорхой процесс үйл ажиллагааг одоо прокурорын хяналтанд зөвшөөрөлтөөр явуулна гэж зааж өгсөн. За өмгөөлөгч нь цагдаа оригдсон яллагчтай ганцаарчлан уулзах өрөөнд харилцааны нууцлалыг хангасан байна гэж тодорхой зохицуултыг оруулж өгж байгаа. Төрөө хэлсэн өмгөөлөгчийн тэр байцаа шийдэх үйл ажиллагааны хавцтрагт авуулъя гэдэг байгаа, нотлуулъя гэдэг байгаа тэр зүйлүүдийг заавал шүүх хангаж шийдвэрлэхээр тодорхой зохицуулт оруулж өгж байгаа. Хангаж шийдвэрлэнэ гэдэг заалтыг оруулахгүй байгаас болоод шүүх, прокурор, мөрдөгч тал тухайн өмгөөлөгчийн нотлуулъя гэдэг байгаа, шалгуулъя гэдэг байгаа асуудлыг шалгахгүй хайчдаг. Зөвхөн өөрт ашигтай тэр одоо тэр ялах талын нотлохоримтуудыг хатуус хэрэгт хийгээл тэрүүгээрээ ялалцдаг ийм асуудал байгаа. Энэ дээр бол одоо өмгөөлөгч талын одоо тэр байр суурийг бол тодорхой авч үзсэн. Төрөө хэлсэн 2015 онд батлагдсан хохирогчийн хуульчны төлөөлөгчийг шүүх хурлд оролцуулахгүй байхаар баталчихсан байсан. Энэ маань өөрөө үндсэн хууль заагдсан тэр нөө зөрчигдсөн эрхээ хамгаалуулах, шүүхээр шударга шүүхээр шийдүүлэх тэр үндсэн эрхийг бас зөрчсөн ийм асуудал бол болсон байсан. За нөгөө талаараа цагдан хорж байгаа тодорхой хэргүүдийг илрүүлж шалгадаг, өөрөөр хэл цагдан хорж байгаа тодорхой хэрэг хүлээлгдэг ийм одоо бас гомдлууд бас байдаг. Тийм учраас бол зөв цагдаа хоригдж байгаа байранд байгаа этгээд дээр бол нууц гүйцэтгэх ажиллагаа явуулахыг бол хориглож байгаа. Зөвхөн одоо зохион байгуулалтаа гэмтрэг, бусдыг санаатай алсан гэмтрэг, за мөн одоо үндэсний аюулгүй байдлын эсрэг буюу терроризм,
тагнуул хийх тэр гэм тэргээс бусад тохиолдолд одоо цагдаа оригдсон этгээд дээр гүйцэтгэх ажиллагаа явуулж мэдээлэл цуглуулах тэнд одоо хэрэг хүлээлгэх тулгах ийм үйл ажиллагаа явуулахыг шууд хоригдж өгч байгаа. Энэ мэт одоо олон асуудлууд дээр бол олон улсын хүний эрхийн одоо гол суурь үзэл баримтлал зарчмуудыг баримталж хуулийн төслийг боловсруулсан гэдэг танд танилцуулъя. Yeah.